хамгийн хайртай морийг алдаад тэрнийхээ өв хашгиндаа мориныхоо сүүлээр ингэж уцсан юм ингээд ясаар нэгж мориор хийж тэр үеэс хойш мориор үлдсэн гэж ярьдаг. Тийм учраас ингээд тэр өвчмөд ингэж дээдлж явдаг мориныхоо толгойд хийсэн байлаа. Мориор нь бол одоо ингээд дээр үед ингээд 1200-аад оны үед бол ингээд ааж ахын тийм малчин гэр бүл тиймэрхүү тийм гэрт тоглодог тийм өвчмийн зэвсэг байсан. Мориорыг тоглоход гэвэл одоо ингээд Монголын таалнууд морин дээр гарсан ингээд цаг татуулаад тавьж байгаа юм шиг тийм мэдрэмж дотороо төсөөлж бодожちなみにこちらの楽器店では馬頭琴教室が開かれていて若い世代にも人気があるそうです。Энэ болохоор Монголын хэл дэх намир нэг яг одоо илэрхийлэмж тэгээд гадаадд очиж гисэн гээд олон улсын оюутнууд гээд мэдээж Монголыг сонирхон тэгээд тэр үед нь гээд мороор тоглоод өгчүүл амар гоё санагддаг болохоор. モンゴル人の人生に欠かせない楽器馬頭琴。その音色はまさにモンゴルの魂です。And now it is our pleasure to introduce the representative from the Kingdom of Bhutan. Please join us welcoming the talented Bhutanese artist, Pema Sandrup. The next artist is from Bhutan. 続いてはブータンから参加のペマ・サヌル。歌手、舞踊家としてブータンの伝統芸能を牽引する巨匠。文化・芸術の伝承も積極的に行っています。ブータンの伝統楽器ダムニェンの演奏とともにお聴きください。